Та загсанд яваад хоосон буцаж ирж байна. Тэгвэл та дэлхийн номер 1 загсчлыг хэрэгсэлтэй Финляндын Rapala, VMC корпорацийн Rapala, Blue Fox, Supix, VMC, Storm, Traeger X, Local Jensen, Martini брендийн өгөөж хэрэгслүүдийг Монгол улс ямад үнээр хоосон буц хам болж илүү олон загас барьцгаая. Rapala-г зөвхөн Rapala дэлгүүрээс албан ёсны дистрибьютор Rapala дэлгүүр. Зуны хадан өвлийн хөд хөнгөө зэлүүд нутгийг гагцгүй машиндаа найдан зорьдог. Элдв батасаад байгалийн бэрхшээл биднийг тойрдог. Чанартай түлшээ хангалттай базаасан байхад бид хаач алдахгүй. Бидний хоббиор маань итгэлтэй, найдвартай хөтлөгч бол Магнайт Трейд. За сайн байцгаана уу. Загслын спортыг сонирхож залуусаа. Энэ удаагийн дугаараар бид та бүхэнд 2013 оны 12 дугаар сарын 1-ний өдөр нийслэл Улаанбаатар хотод 5-7 карьердээ зохион байгуулагдсан Монголын загслын спортын холбооны улсын аврал шалралт анх дугаар тэмцээнээс хийсэн сурвалжлагын 2 дугаар хэсгийг та бүхэнд өргөж байна. Улсын аврал шалралт тэмцээн бол энэ удаад мөсний загслаар зохион байгуулагдсан байгаа. За мөсний загслын гол бай бол Цэндор байгаа. Одоо алга нь манайхаар хэлдэг хөөлөнхөө буюу Чпак гэдэг орсоор те энэ загснууд бол байсан байгаа. За гэхдээ ихэнх загсчдод ерөөсөө алган загс байсан. За наана Эрдэнэ 2 нэг гаргасны дараа цааталт Андууд 2 клубийн оргил маань гаргалаа. За оргил бол та бүхэн таних бах Fly Fisherman оргил гэж манайхан одоо хочиж дууддаг. Өөрөө бол Fly Fishing-ийг сайн өгөөш ороодаг сайн тамирчин байгаа. За энэ удаад мөсний загсны тэмцээнд амжилттай болсон. За та 23 дугаартай Андууд 2 клубийн Эрдэнэ 2-ыг та бүхэн харж байна. За Эрдэнэ 2 маань ээлжит алгануудаа гаргаж байна. За энэ өрсөлдөөн бол Б секторт болж байгаа. Тэмцээн А, Б, С гэсэн 3 секторт зохион байгуулагдсан байгаа. За нийт тэмцээнд оролцсон 17 багийн 3 тамирчин нэг зоонд өрсөлдөнөс өөрөөр А секторт 17 баг өрсөлдөн Б сектор хэмээдчлээ 3 секторт бол дэс дараалал одоо тусдаа өрсөлдөөд дараалалаар байр эзэж ингээд нийт авсан байрынхаа тоогоор нэмээд ингээд хамгийн бага одоо оноо нийлбэр буюу хамгийн одоо уртлын байр эзэлсэн тамирчид бол баг бол одоо тэргүүн байр эзлэх ба мөн тамирчдыг барьсан загсныхын жингээр байр эзлүүлсэн. За жингээр хувийн үзүүлэлтээр тамирчдаас нийт 51 тамирчин бол шансаа бол тогтсон байгаа. За гээд та бүхэнд цаана улаан одоо хүрэмтэй Fishing Buddy клубийн амар мэндийг харж байна. За наана энэ тэмцээний хамгийн хүчтэй хамгийн мундаг одоо өрсөлдөөнийг үзүүлсэн багийн нэгэн гишүүнийг харж энэ бол аварцтай амар болт. За амар бол маш богино хугацаанд алган загсаа гаргаад чи маш хурдан ийм буцаагаа тавиад за ингээд өгөөшөө хийж байна. За энэ удаагийн тэмцээн бол Мармишкээр загслах мөсний загсны тэмцээн гэж та бүхэнд хэлсэн байгаа. За тэгээд мөсний загсны тэмцээн дээр гол хэрэгжилж байгаа зүйл бол Мармишк байгаа. За нэг загс тамирчин бол хичнээн урагтаач байж болох хэдий ч нэг удаадаа яг нэг уургаар дохино. Түүнээс гадна нэг уургандаа нэг Мармишкийг бол уйсан байх хэвээр гэсэн ийм дүрэн байгаа. Нэг тамирчин бол хоёр нүхэн дээр бол зэрэг бол ажиллаж одоо хоёр нүхийг бол хариуцж байж болно. Өөрөөр хэлбэл нэг нүхэн дээр өөрийнхөө тэмдэг бүхий дарцгийг хатгаад нөгөө нүхэн дээр загсан. Тэр тохиолдолд нөгөө загшлаг байгаа нүхэн дээр нь бол тэмдэг тавьсан л бол өөр тамирчин тэнд бол ойртохгүй. Тамирчдын цоонуудын хоорондын зай болохоор хамгийн багадаа 5 м байна. За ингээм амар бол сонирхолтой техник хийж байна. Баруун гараа дөхтө зүүн гарынхаа 7 урган дээр тогшиж ингэж алан засыг дуудаж байна. За ингээд лавсанан киок дохор хэрглэж байгаа учраас маш мэдрэмт маш хурдан татж гарч байгааг та бүхэн харж байна. За амар бол дахил усын загсны тэмцээнд Монголын загслын спортын холбоо зохион байгуулсан тэмцээнд анхудаага оролцож байгаа. За ингээд энэ мөсний загслын сарвар шалралт тэмцээнээс амжилттай оролцож 1-2 хувийн дүнгээр 1-2-3 дугаар ирсэн. Мөн А, Б сектор тус бүр дээр 1-2 дугаар ирсэн тамирчдыг бол одоо 2014 оны 2 дугаар сарын 18-наас 24-ний өдөр Белорусын Минск хотод зохион байгуулагдах 2000
14 оны дэлхийн аврал шалралт тэмцээнд оролцох юм эрх хөхөөр ингэ тохирсон байсан. За яг одоогийн байдлаар болохоор 5 тамирчин, 2 тамирчин өөрсдийн саналаа татгалзаад 5 тамирчин бол яг одоогоор өсний загсны дэлхийн авралт оролцохоор бэлтгэлээ хангаж байгаа. За энэ бэлтгэл засагжуулалт дээр нь Монголын загслын спортын холбоо нэлээд анхаарал тавьж өдөр болгон энэ бэлтгэлийг болж үл хийх юм зашмаар яг одоо ажиллаж байна. За ингээд тэмцээн дээр гэж байна. Тэмцээн дээр за амар болд маань энэ кадрд одоо солигдохын завгүй л ерөөсө гаргаад байгаа учраас энэ телевизийн камерамен, эко телевизийн камерамен маань ерөөсө кадр солихгүй яриад байна. За наа тамирчин хандууд клубын инх мандах. Загсны идэх хэрэг шүү. Хоёр настай сайн ба шүү дээ. Жилийн тэмцээний онцлог ер нь юу вэ? Ер нь бол амьд өгөөшөр жижиг мармаш гэх нэг олон улсын дэлхийн аваргын юугаар дүрмээр явж байгаагаар аль онцлог юм уу та. Түрүү жилийн амжилтаа батах найдлага ер нь хэр баг шүү. Ваа бит өрсөлдөө их ширүүл нь шүү дээ. Одоо заагс идэвхтэй тэгээд хэлж мэдэхгүй л юм байна. Одоогор өөрийгөө ер нь хэдгээр өрөнд болцоотой гэж бодож байна. Бит зон энэ сектортаа бол нэг эхний 3 мөр байж магадгүй хаа. Сайн хэлж мэдэхгүй. Шинэ дөрөв таалагч. Ер нь шинэ дөрөв юм дажгүй шүү дээ. Угаасаа дэлхийн аварган яг дүрмээр явж байгаа болохоор түрүү жилийн өдийн үеийнхийг бодвол одоо жилийн өдийн үеих тэр Монголын загасчид ур чадвар болон мэдлэг тэр агсан юм шиг санагдаж байна. Ер нь бол хамаагүй агцтай болсон шүү дээ. Юу вэ? Өөрөмгийн дээр тэгээд сайтай болсон өгөөш сонголт уурганаас ахуулаад бүгд л эрс сайжраалах шүү дээ. Чадвар нь ч гэсэн ер нь угаасаас чадвартай хүмүүс тэгээд дороо сурчиндөө тэгээд хэрэгсэл дутуул байсан юм. Цэнгэр ус тамирчин бол энэ Б секторт өрсөлдөж байгаа андууд уучлаарай. Fishing Brothers 2 клубын тамирчин Шагдар Сүрэн байна. За Шагдар Сүрэн бол маш амжилттай оролцсон. Ер нь Б секторт маш амжилттай өрөлдсөн тамирчин байгаа. За энэ тэмцээнд бол Fishing Brothers клубийн 1-2 гэсэн 2 баг бүрдүүлж оролцсон. Андууд клуб 1-2 гэсэн 2 баг бүрдүүлж оролцсон байгаа. Хаан туул баг бас мөн 1-2 гэсэн багуудыг бүрдүүлж оролцсон дээ бас. Холбооны зүгээс олж баярлалснаа илэрхийлье. За Шагдар Сүрэн маш сайн загсчихсан. Түүнээс гадна том загсанд бол одоо 2 удаа тастуулсан байгаа. За Шага маань маш богино хугацаанд хурдан гаргаж байна. За энэ сектор төсвөр дээр ерөнхий голлох нэг шүүгч бол ажиллаж байгаа. Энэ шүүгчнэр загас одоо гарсан загас болгоныг тэмдэглэж байгаа. Өөрөөр тамирчны дугаарыг хараад дугаарыг нараад гарсан загас болгоныг тэмдэглэж байгаа. За Шагдар Сүрэн маань маш богино хугацаанд бас алганыг хурдан гаргаж өөрөө өгөөш тэгээ тоглолт нь бол нэлээд тохирсон байна. За гартаа нэг гарын гар уурга барьсан байна. Одоо Европ маягийн одоо Рафалагийн уурга тэгээд маш нарийн мэрэгжлийн хүрлээр хийсэн тохиор харагдаж байна. Тэгээд за ингээд тэмцээнд оролцогчдод бас нэг анхаарал харж байгаа зүйл тавь харж байна. Бүх өрмийг бол босоогоор нь байрлуулсан байгаа. Энэ өрмний ир бол маш аюултай хурц учраас тэмцээн дээр өрмийг хөвтэйгээр нь байрлуулахыг бол шууд дүрмээр хөргөлж байгаа. За ингээд шүүгчд маань хэрхэн одоо энэ гаргаж байгаа загас болгоныг тэмдэглэж байгааг харж байгаа. За ингээд ямар ч ингэж тэмдэглэснээр ямар нэгэн маргаан гарахгүй. Тэмцээний эцэстээр ямар нэгэн маргаан гарахгүй. Ийм. За ингээд тэмцээн дуусах тийшээ хандж байна. За ингээд ерөнхий шүүгчээр миний бие ажилласан. Тэгээд тэмцээн яг цаг хугацааг харж байгаа. За ингээд яа ингээд тэмцээн дууслаа. За яагаад энэ үзэгчдүүд намайг одоо зогсоох гээд байсан гэхлээр за амар бол ах маань тэмцээн 47 гэсэн хувийн дугаартаа оролцож байгаа. Арын дугаар нь за 47 дугаартай тамирчин маань тэмцээний 3 цагийн хугацаанд нийт 46 загас ирсэн ба нэг загас одоо өөрийнхөө арын дугаартай тэнцүү одоо тооны загасыг авахын тулд нэг загсын дутуу байсан учраас хүмүүс ажиж байгаа ч гэсэн тийм хүслийг төрсөн. Гэхдээ тэмцээн бол тэмцээн спорт бол спорт. За яг одоо та бүхэнд манай тэмцээнд хамгийн олон буюу 46 загас ирсэн
GM Draft Fishing Club-ийн авар зада огтой амар болдын загасчсан морин шиг та бүхэнд харуулж байна. 46. 847. За миний нөгөө нэг За ингээд нийт тамирчдын барьсан загсыг шүүгчд голлох шүүгчнэр тэмдэглэж авсны дараа бүх тамирчдаар гарын үсгийн зурулсан байгаа. За та тэдэн жиргэг загас барьсан шүү гэдэг ингээд гарын үсгийг зурулсан байна. За ингээд тухайн тоо нэгэн таарах учраас дараа нь шалгаж үзэх учраас энд ямар нэг алдаа гарахгүй. Тэгээд одоо жинэлтийн үйл ажиллагаа явагдах гэж байна. Явагдана. За хандууд 2 клубын тамирчин барьсан загсаа тоогоо одоо шүүгчтэй тулгаад ингээд гарын зурж ин. За ингээд сая та бүхний өмнө Намац Fishing Club-ийн Шинбатыг та бүхэн харж байна. За одоо Яргаа багийн тамирчин Алтан гэрэл. За Алтан гэрэл маань энэ тэмцээнд маш амжилттай оролцсон байна. За жинжлэг үйл ажиллагаа явуулж байна. За яг одоо энэ жинжилж байгаа жин болохоор 47 дугаартай оролцсон. Амар бол дахь. За тамирчин амар болдын барьсан загас нийт загсны хэмжээ 46 загсны хэмжээ 3 хил гарын загас байна. За гээд жинжлэг үйл ажиллагааг бүх шүүгчнэр бүх тамирчид багийн ахлагч нарыг байлцуулж байгаа явуулдаг юм байгаа. Ямар нэг маргаан гарахгүй яг ижил хэмжээтэй ийм уутанд хийж байгаа жинжилдэг юм байгаа. За өвлийн загслын үед болохоор зуны загслаас ялгаатай нь өвөл гарсан загас нэлээ царцаж даардаг учраас тэр болгоныг одоо бас их олон загас өрдөг учраас тэр нэг буцаах хадаггүй. Тэгээд дэлхийн аврал шалралт тэмцээн дээр хүртэл ингээд загсыг авдаг байгаа. За ингээд жинглэх үйл явц бол нэлээ явж байна. За энэ жинглэл дээр хамгийн олон грамм загас барьсан тамирчин маань нэгдүгээр ирсэн. Тэгээд загсны тоогоор бол одоо спиннинг мөсний загсал зэрэг одоо цэнгэг усан загслах спортын арга хэмжээнүүд дээр бол тоогоор бол байр эзлүүлдэг. Жингээр бол байр эзлүүлдэг юм байгаа. За ингээд ерөнхий шүүгч миний бие ажилласан. Тэгээд сектор тус бүр дээрх голлох шүүгчээр за чин зориг, бэлгүүн, баатар найзсан байгаа. Та загсанд яваад хоосон буцаж ирж байна уу? Тэгвэл та дэлхийн номер 1 загсчлалыг хэрэгсэлтэй Финляндын Rapala, VMC корпорацийн Rapala, Blue Fox, Supix, VMC, Storm, Traeger X, Local Jensen, Martini брендийн өгөөж хэрэгслүүдийг Монгол улс ямад үнээр хоосон буц хам болж илүү олон загас барьцгаая. Rapala-г зөвхөн Rapala дэлгүүрээс албан ёсны дистрибьютор Rapala дэлгүүр. Зуны хадан өвлийн хүд хөнгөө зэлүүд нутгийг гагцгүй машиндаа найдан зордог. Элдв бартаасаад байгалийн бэрхшээл биднийг тойрхгүй. Чанартай түлшээ хангалттай базаасан байхад бид хаач алдахгүй. Бидний хоббиор маань итгэлтэй, найдвартай хөтлөгч бол Магнайт Трейд. Монголын загсчлалын спортын холбооны 2013 оны мөсний загсчлалын улсын аврал шалралт тэмцээн амжилттай өндөр дууслаа. Тэмцээнд нийт 16 баг оролцсон. За тэгээд багийн дүнгээр 1 2 3 дугаараар хувийн үзүүлэлтээр бас 1 2 3 дугаараар эзлүүллээ. Тэгээ ингээд ямар ч өнөөдрийн тэмцээн сайхан цаг агаартай загсны идвэх бас их муугүй. За загсчд маань бас идэвхтэй маш сайн загсчд оролцсон. Ийм тэмцээн болсон бас баяртай байна. За ингээд байр эзэлсэн дарааллыг дуудахын өмнө бас нэг зүйл хэлье. Манай энэ өнөөдрийн тэмцээн зохион байгуулсан Hidden Most компани ноён Алтан шаан дахад баяр тараснаа илэрхийлье. За ямар ч биднийг бол ивент итгэж энэ тэмцээнийг зохион байгуулж байгаа. Өөрөөр юугээр гэвэл нөгөө загсчлалын такс 10,000 төгрөгөөр ивент итгэж байгаа шүү тий. Хүн болгоны. Нийт бол 500,000 төгрөгөөр ивент итгэж байгаа юм байна. Баярлалаа танд.
Тэгээд байнга бас манай холбоо хамтарч ажиллана гэж одоо найдаж байгаа. За тэгээд тэмцээний дараа үсэж байгаа хүн байвал хилэн мөржүүдийг очиж сонирхыг бас хүсэж байна. Тэнд хилмүүд амьдараа байж байна тий. Тэгээд бүгдээр очиж сонирхоо зураг аваад ингээд тий үзээрэй сонирхоорой тий. За ингээд тэмцээнд нийт 51 тамирчин оролцсноос баяр эзэн 3-ыг дуудъя. 3 дугаар өрөнд Игэр Өвгтэй Алтан гэрэл. За баяр хүргэе. За 2 дугаар өрөнд Иг мандах. Yes Иг мандах. За ингээд Монголын загсчлын спортын холбооны 2013 оны мөсний загсчлын улсын аваргаар аварцад Өвгтэй амар болт. Амрахта баяр хүргэё. Танаа багийн болоод таны хувьд одоо нууц гол нууц нь юу? Багаар их сайн байна гэж. Харин тийм манай багтаар нэг 2 их сайн залуу байна. Ер нь бол загс барихтаа жоохон ер нь загс барихч бас нэг хүний бие өвсөл бас нэг мэдлэгээс гадна бас нэг жоохон бас аз бас жоохон дагаад байт. Тэгээд жоохон азтай байлаа гэж бодлоо. Танаа багийн хувьд тэгээд яг ямар тактик барьж олдсноор гуруулаа ингэж сектортой тэргүүлдэг гэсэн. Гэхдээ яг тэ өнөөдрийн байдлыг бас жоохон үнэллээ л дээ. Тэр нэг тийм жоохон жижигвтер өгөөсөр тий одоо нэг манайхны шаймын авах гээд гол нь тийм өгөөсөнтэй л нөгөө бус өгөөснүүдээс арай илүү авч ирсэн болов гэж боддог шүү дээ. Өмнө нь ингэж бэлтгэл хийсэн. Хийгээгүй дээ. Өчтөр нэг ерөөс нэг цаг гараа үзсэн. Зүгээр зөвхөн аль дэгээр барихад ер нь арай илүү тохиромжтой байна гэдгийг л нэг жоохон дэгээнүүдээ бас нэг сонголт хийх гэж. Олон улсын дүрмээр, дэлхийн аваргын дүрмээр явсан танд ямар санагдав? Дөрмийн хувьд бол их зүгээр юм байна тий. Харин нэг жоохон үе нөгөө манай үзэгч жоохон саад болоод байсан. Яг хажуудалд явж ирээд тий. Тэрнээс бусдаар бол их гайгүй. Цаашдаа одоо ямар зорилго тавьж байгаа? Гэхдээ яг одоо нэгэнт ингээ энэ загс барихч одоо спорт талаас нь одоо оролдож эхэлж байгаа үед бол бас жоохон ер нь нэг дэлхийн хэмжээний тийм баг гарна гэж байгаа Монголоос. Тэгээд тэрэнд нь яг аль болохоор нь одоо мэдээд сурсан юмнуудаа энэ залуучууд зааж өгөх одоо тийм л зорилго байна даа. Хойд өнгөрөөс тэргүүлсэн дээ. Тэгсэн. Тэгэхээр таны хувьд яг бусдаас өөр юм юу байсан бэ? Тэрийг юу гэж бодож байна? Арай өөр өгөөсөр барьсан баха. Би хүмүүс их жижиг мормошкор бариад байсан. Тэгээгээр би бас нэг арай нэг урт утар нэг арай хүнддүү тийм тэгээ иргэсэн тэрэндээ байсан гэж боддог гэж бодчих тийм. Тэгээд өөрөө сууж исэн байрыг ямар үнцгээс сонгосон бэ? Яагаад? Гэхдээ яг тэ энэ алган загас голцоо энэ усан занд голцоо байд юм чи. Тэгээ өдрийн цаг маань тиймэрхүү байна. Өдийд бол нэг эрг хаваараа ерөнхийдөө явж явах болов гэсэн тийм л байдлаар сонгосон. За ингээ одоо улсын аварга шалралт тэмцээний клубүүдийн байр эзэсийн дарааллыг танилцуулах байна. 3 дугаар байр Монголын загслын спортын холбооны 2013 оны улсын аварга шалралт мөсний загслын тэмцээнд багаараа амжилттай оролцож 3 дугаар эзэлсэн Fish Brothers 1 За ингээд медалийн Багаар урдмаар тэгж бодож юу? Яг ер нь бол бэлтгэл бас сайн байсан. Манайх үндсэн 2 багт орсон. 1-2 дуурайг. Манай 1-р багт байсан тамирчид маань бас сайн байлаа.
За манай багт байсан мөнгөсөргөл ус түрүү жилийн мөнгөн медальтай тамирчин. Энэ жил бол өөрийн бэлтгэл ус сайн байсан. Ер нь бол багаараа бэлтгэлээ жиг тангасан байсан хүчинд бас амжилт үзүүллээ. Ер нь ихэнх бол орно гэж бодсон. За яг ер нь бол бас багцаа байсан мэдээж хэрэг бас энэ ч саагаар орохыг хүсэхгүй. Амарцсан дэшээ бас өрсөлдөө үзээ жицсэн. Улсын дэлхийн аваргын дөрвөөр явсан ямар сан? Энэ дэлхийн аваргын дөрвөн бол ерөөсөө стандарт нийцсэн маш зөв дөрв байна. Ягаад гэвэл бид цаашиж гисэн ер нь олон улсын тэмцээнд өрсөлдөг учраас энэ дөрмийг ер нь Монголд хэрэгжүүлээд цаашд ингэж явах юм бол энэ бол хөгжихийн үндэстэй дөрвөн байна. Өнөөдөр бол ер нь дөрвөн зөрчсөн тамирч гарсангүй. Маш сайн байлаа. За дараагийн байрыг дуудъя. Монголын загшлын спортын холбооны 2013 оны улсын орон шалралт мөсний загшлын анх дугаар тэмцээнд багийн амжилтаар 2 дугаараар эзэлсэн андууд нэг баг. Монголын загшлын спортын холбоо 2013 оны улсын орон шалралт мөсний загшлын анх дугаар тэмцээнд амжилттай оролцож багийн дүнгээр 1 дугаараар эзэлсэн улсын аварга болж байгаа баг бол Gem Draft Fishing. Мондогаг байсан. За хэлээ. За багууд мөн зогсож байгаарай. За ингээд манай загасчид их уран хүмүүс байна бас. Манай нададын загасчдаас энэ Facebook дээр бацуудыг мэднэ те нададын. Тэгээ бацууд маань тэгээд мөн New Enemy тань одоо Facebook нэрээр нэрлэж байгаа. Тэгэхээр энэ нөхд маань төрүүлсэн багуудад одоо бас аян замд алж явах үедээ ч гэдэг юм уу. Ийм Монгол шатар сайхан тогдоорыг гараараа урдаж хийсэн Монгол шатар 3 багт бэлгэлж байна. За. За намаа гардуудаараа гэж хэлсэн ба. За энэхүү 2013 оны улсын аварга шалралт мөсний загсны тэмцээний 1-р эрэг Gem Draft Fishing баг, 2-р байранд Андууд 1 баг, 3-р байранд Fishing Brothers 1 баг одоо эзэлсэн байгаа. За тэмцээнд мөн амжилттай оролцсон Fishing Body клуб ба 4-р эзэлсэн. Гэхдээ харамсалтай нь 3-р байранд орсон багаас ерөөсө 40 г-ийн зөрүүтэйгээр 4-р эзэлсэн юм байна. За ингээд 2013 оны улсын аварга шалралт мөсний загсны тэмцээн ингээд өндөрж байна. Тэгээд өнөөдрийн тэмцээний бүх тамирчдын амжилтыг бол одоо жагсааж гаргана. Тэгээ бүх амжилтыг жагсаагаад эндээс 2014 оны дэлхийн аварга шалралт мөсний загсны тэмцээнд орох тамирчид бол тодорноо. Хэрвээ тухайн тамирчин өөрөө татгалзвал одоо ямар нэг байдлаар санхүүгийн байдлаар татгалзвал дараагийн тамирчинд ингээд шилжих юм байгаа. Тэгээд бас нэг журам гаргасанд энэ нь болохоор урд жилийн хэрвээ тухайн дэлхийн аваргад орж ирсэн бол тэр дэлхийн аваргад хамгийн амжилттай оржсэн тамирчин бас шинэ багтайгаа хамт явах юм байгаа. Тэгээ багийг авах гэж явах. Тэгэхээр урд оюун болдох боломж байгаа, хариуцлагаа оногдож байгаа гэсэн. За ингээд тэмцээний 2013 оны Монголын загсны спортын холбооны улсын аварга шалралт тэмцээний ажиллагаа хаасныг мэдэгдэе. За баярлалаа. За манайд бас 20 хүн байдаг. Бас залуу шин гишүүдээр бас сэлбэгдэж ингэж бас явдаг. Энэ жилийн маань залуу гишүү маань мөнгө хувийнхаа амжилтаар мөнгөн медаль хүчийн явдалд бас баяртай байна. Цаашийн зохион байгуулж байгаа тэмцээнд манай багаас бас андууд багуудаас бас ингэж оролцсноо гэж бодож байна. Шинэ тэмцээний дөрмийн хувьд бол яг олон улсын жишгт нийцсэн бас зохион байгуулалт их сайтай. Ер нь бол тэмцээнд оролцож байгаа улсуудын сэтгэлд их нийцсэн тийм тэмцээн боллоо гэж бодож байна. Андууд багийн зүгээс бол цаашд одоо зохион байгуулагдах мөсний загалчлалын болон зуны одоо цэнгэг усан загалчлах олон тэмцээнүүд оролцсон гэж бол төлөвлөж байгаа. Тэгээд боломж нь бүрдвэл энэ жил одоо
болох Беларусь болох дэлхийн аваргын мөсний загасчлалын тэмцээнд бас оролцох санаатай байгаа. Тэгээ энэ удаагийн тэмцээн болохоор энэ удаа амьд хоолоор жинхэнэ өгөөсөөр хийж барьсан. Яг энэ бол онцлог бөгөөд хүмүүст бол маш их сайн барьцгаасаа. Ур чадварын хувьд бол их сайн болсон байна. Бүгд маш их сайн амжилтууд үзүүлж байна. Залуучууд их эрчтэй байна. Мэдээж урд жилээс бол энэ жилийн тэмцээн бол бас техник, технологи бүх талын мэдлэг, ур чадвар техникээр бол хамаагүй илүү болсон гэж бодож хэрэгслээрээ. За Монголын загслын спортын холбооноос 2013 оны мөсний загслын улсын аврагч спорт тэмцээний амжилттай зохион байгуулалт дуслаа. Энэ тэмцээний онцлог бол урд нь Монгол болж байгаа тэмцээн гэж хэлж байна. Юугээр ивэл бид дэлхийн аврагч спорт тэмцээнд оролцож ирсний та хүмүүс жаа тий. Цэвэр олон улсын цэнгэг усны загслын спортын холбооны мөсний загслын дүрмээр явагдсан. Бүх загсчид маань ерөөсө 3 одоо хүнээс бүрдсэн багуудад өрсөж байгаа. 3 хүнээс бүрдсэн багуудад 3 секторт хуваагдаж өрсөлдөө. Дүн гарахдаа секторт тус бүр дээрээ байр эзэлсэн байдлыг харгаж үзлээ. Тэгээд энэ өнөөдөр бол хүмүүс ярьж байна. Урд өмнө болж исэн бүх тэмцээнүүдээс хамгийн онцлог тэмцээн болж энэ юугээр игэл рекорд дэвтсэн. Энэ тохиолдолд орсон. Ер нь эхний 3 байранд орсон хүмүүс гуруулаад рекорд дэвчих шиг боллоо. Тэгээд дээрэс нь бидний Тэнгэр хангаа их сайхан ивэлээ. Дулаахан бас 2 хэм одоо ойрд болохгүй юм сайхан дулаа байлаа. Дээрэс нь загсны идэвхжил нэлээд сайтай ийм одоо календар бол зааж байгаа. Тэгээд нэлээд идэвхтэйч байсан манай загсчид маань маш сайн бэлтгэл хийснээрээ бас онцлогтой тэмцээн боллоо. Эндээс одоо дэлхийн аврагч чадварлаг мөсний загслын тэмцээнд 11 дахь удаагийн тэмцээнд баг бүрдэж оролцсон гэвэл маш хүчтэй баг Монголын зүгээс оролцох нь бол сайн харагдаж байна. Шүүгчнэр маш хариуцлагатай ажиллаа. Ямар нэгэн булхай гарсангүй бүх тэмцээн дээр загас барьсан болгоныг тоолж тий хүн болгон дээр тэмдэглэлийг бол манай шүүгчдэд хөтөлсөн байна. Тэгээд дээрэс нь жинэлтийн ажиллагаа нэлээд нарийн явагдлаа. 3 дугаар байранд их чинь одоо шинэ 2 баг бол тэнцсэн байна шүү дээ. Торгуулийн оноор энэ бол Fishing Body нөгөө Fishing Brothers 1-2 гэсэн 2 баг бол тэнцэж байгаа. Тэгээд тэнцнийг эцэстээс дараагийн шалгуур болох одоо барьсан загсны жингээр үүсгэд 60 грамын зөрүүтэйгээр шээ 3-4 дуурайр эзлэгчтэй. Нэгдүгээрөнд орсон Gem Drafts багийн хувьд бол маш хүчтэй баг байлаа. Жигд 3 зоон дээр гуруула маш сайн. Ерөөсө 2 дугаар зоон дээр авраг авсангүй баг. Бос нэг A зоон C сектор дээр бол маш хүчтэй өрсөлдлөө. 2 дугаарын баг бас их сайн баг байлаа. Андууд 1-2 багийг одоо бас бэлтгэж оролцуулсан одоо манай загслын спортын холбооны нөхдүүдээ их баярлж байна. Тэгээд нийт тэмцээнд оролцсон 17 баг бол 17 маш хүчтэй байсан. Тэгээд тэмцээнд оролцсон бүх хүмүүстээ баярлалаа. Тэмцээнийг зар одоо бүтэн сарын өмнө тавигдахаас хавуулаад нийт идэвхжэлтэй хандсан Fishing Brothers клубийнхэндээ бүр жижигт нь бас баярлалаа гэж хоёроо зүгээр хэлэх байна. Яагаад гэвэл маш их идэвхжүүлтийгээс хүмүүс өгөөрөөсөн юм ажиллагаа. Тэгээд их халуун дулаа нөхөрсөг ямар нэг маргаа гомдол саналгүй юм сайхан тэмцээн болж өндөрлөө. Та загсанд яваад хоосон буцаж ирж байна уу? Тэгвэл та дэлхийн номер 1 загсчлалыг хэрэгсэлтэй Финляндын Rapala, VMC корпорацийн Rapala, ViewFox, Supix, VMC, Storm, Traeger X, Local Jensen, Martini брендийн өгөөж хэрэгслүүдийг Монгол улс ямад үнээр хоосон буц хам болж илүү олон загас барьцгаая. Rapala-г зөвхөн Rapala дэлгүүрээс албан ёсны дистрибьютор Rapala дэлгүүр. Зуны халуун өвлийн хүд хөнгөө зэлүүд дутгийг гагцгүй машиндаа найдан зордог. Элдв бартаасаад байгалийн бэрхшээл биднийг тойрхгүй. Чанартай түлшээ хангалттай базаасан байхад бид хаач алдахгүй. Бидний хоббиор маань итгэлтэй, найдвартай хөтлөгч бол Magnet Trade.